Та нарт маш их баярлалаа. За, мэдээлэл хуваалцъя. Та нар эцсийн хотод хүрэхийн тулд өндөр луга устгах хэрэгтэй. Тэрний ертөнцөд хүрэхийн тулд өндөр хүмүүсийн нүд угсрах хэрэг гарах болно. За. Энэ халуун төмрийг зөвхөн та хэд газар доорх ертөнцөөс авах боломжтой. Бас та нарын зэвсэг хэрэглээд суга байна. Ойрхон уурхай руу явж алмазаар зэвсэг. За, андууд минь хаягдсан уурхай руу хуваагдаж яваад буцаж ирнэ шүү. Ойлголоо. Би галт уулын чулуунууд оллоо. Та юу болов? Би юм олсонгүй. Би алмаз завсарсан. Тэр тэрхүү тормын гараа байна. Зэвсгээ шинэчлэхэд бэлд. Вау! Алмаз. Аймар юм. Би юу бодож байлаа? Би яагаад эдээснээ санахгүй. Нүдээ уг! Мань порталаа бариад дуусгачихлаа. Та хэд бэлэн үү? Бэлэн. Хээ, энд ямар халуун юм бэ? Манай галт тогооноос халуунаас. Гурвуулаа хуваагдаж явах уу? Тэгээ. Халуун лав сайхан байна шүү нээрээ. А тасаас үхсэн. Rip please. Халуун төмөр бол авчихлаа. Би энэ газраас залхаж байна. Их сайхан ганц хэсэг юмсан. Ном бол сайхан байна. Нууцаа бэлэг гарах. Би өнөөдөр чиний хоол болохгүй. Би заавал. Өсөж байсан чамайг бол бага чи. Би томын тогооноос гаргасан байгаа биш. Дуугийн ачаад дараагийн.